За онцгой дараа хариулъя. Нанчин тогтоолын агуулгын хэсэг дээр шин хуулийг хэрэгжүүлэх нэрэн дээр нэрийг хардаа энэ миний хуваал хуулийг хэрэгжүүлэх арга хэмжээ авах тухай гэж байгаа байхгүй тэгэх нь байтугай тогтоол нь өөрөө орчин өршөөлийн хуулийг хэрэгжүүлэх арга хэмжээ авах тухай тогтоол. Тэгээд энэ хуулийг хэрэгжүүлэхдээ бол ийм ингэж хэрэгжүүлэх гэсэн улсын хурлын тогтоол шүү дээ. Уг нь бол бүр яг нарийнвчлаа төрөний гишүүдийн эхний заалтыг бол баг миний агуулгаар нь бичих юм бол энэ хуулийн 6-р зүйлийг 9-р зүйлд үл хамаар болон хэрэгжүүлсгүй гэсэн хэрэгжүүлсгүй гэж. Ингэж хэлэх юм бол Тэмүүжин гишүүнд тайлбар шин багтаж байгаа байхгүй. Бид нар тусгайлаа 6-р зүйл гэж утсан байхгүй. Тэгээд энд нь бол зарим хугацааг хэрэгжүүлэхгүй болох тухай. Тэмчис энэ асуудал нь юу? 6-р зүйлийг 9-тэй хамааруулж, 9-тэйг уялдуулж хэрэгжүүлэхийг хэсэгшилчээд байгаа байхгүй юу? Уг нь бол тэгэх юм бол энэ үнэндээ бид нар бол яг энэ зүйлүүдэд хараарай. 1-р зүйл, 2-р, 3-р, 4-р, 5-гээ 6, 7. Тэгээд 8, 9-үүд. Тэгэхэд яг 6-р зүйл өөрөө тийм онцлогтой гарч ирж ирсэн байхгүй юу? Тийм агуулгаар бол 6-р зүйлийг 9-р зүйл тамааруулахгүйгээр хэрэгжүүлсгүй гэж. Тэгэх юм бол энэ хугацаануудыг бол шууд энд байгаа агуулгаар нь бол хэрэгжүүлэл ингээл явчих. Тэгээд дараачаар нь бол юу эргэсэн байдлын дордуулж оруулсан нэмэлт өөрчлөлтийг хэрэглэхгүйгээр хэрэгжүүлсгүй. Хуулиар хэрэгжүүлсгүй. Эхлээд тодорхой юм шүү дээ. Яг одоо манай өршөөл үзүүлэх ажлыг зохион байгуулах үед бол ийм л агуулгатай юм байна. Төрийн гишүүдийн эхэлж санаачилсан нь 2009 оны болоод ингээд за тэрнийг зөвхөн энд дэ хамааруулаад одоо гарч ирж байгаа маргаанаас нь үүдэлтэйгээр томьёолыг гаргах хуулиа хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулахтай холбогдсон агуулгаар нь томьёолох хоёр бол арга зүйн хувьд бол яахан зөрүүтэй байж болно л доо. Би бол шууд энэ одоо өршөөлийн тухай хуулийг хэрэгжүүлэх арга хэмжээ ахтай холбогдсон улсын хурлын тогтоол. Тэмчис банкгаар энийг хариуцсуучаас банк орноос энэ тогтоолоо санаачлал оруулаа. Тэгэхгүй хууль санаачлагчийн байдлаар оруулна гэдэг чинь бол одоо хууль тайлбарлах гэж хэлнэ үү? Хуулийн хэрэгжилтийг хангахтай холбогдсон арга хэмжээ гэж ойлгоно уу? Энэ бол тухайн нэг гишүүнээс санаачлагчаа гарч байгаа агуулгаараач бас яхан ядмаг зүйл байхгүй юу? Уг нь бид нар ярьж байгаа ерөөсөө энэ чиглэл дээр тогтоолоо гаргая гээл тогтоолоо яаж томьёолох үгэл тэр гаргасан томьёолоодыг хийгээл ингээл явах бол ийм л ажил шүү дээ. Ер нь бол